нийслэлийн цагдаагийн байгууллага үүсэн байгуулагдсны 95 жилийн баярын мэндийг та бүхэндээ хүргэе. За өнөөдөр Кимтргээс сурсан зэрэгцээ үйлдэл бас нийслэлийн одоо хэмжээнд тахалдгийн хувьд бас энэ зөвлөгөөнд орж та бүхэндээ санд бодол солилцох энэ завшаан олдсон тогтвуулих баяртай байна. За юуны юм нь бол энэ ажиргалтай хот болох эрхэм зорилтуудын нэг нь нийгэмд хууль эрх зүй засаглалыг зогслооход оршиж байдаг. Кимтргийн статистик тоон зүйлтийг гаргаж төр захиргааны байгууллаганд кимтргээс хэрхэн урьдчилан сэргийлэх, тэмцэх, мөн техник хэрэгслээ зөв хуваарлах, улсын төсөөс хуваарлагдсан хөрөнгийг зөв зарцуулах, урьдчилан сэргийлэх ажиллагаанд иргэд төрийн болон төрийн бус байгууллагуудын оролцоог нэмэгдүүлэхэд ач холбогдол өгч цаашдын зорилт төлөвлөгөө үйл ажиллагааны хэтийн төлөв зэргийг төлөвлөхөд манай үйл ажиллагаа чиглэж байгаа юм аа. Улсын хэмжээнд 2016 оны эхний 10 сард бүртгэгдсэн нийт гэмт хэргийн 66.1% нь Улаанбаатар хотод бүрдэгдсэн байгаа нь бидний хувьд зайлшгүй анхаарч үзэх төгшүүртэй эмзэг өгөөд гол сэдв болж байна. Нийслэлийн гэмт хэргээс урьдсан сэргийлэх зөвлөлийг ахаж байгаагийн хувьд ажиргалтай хотыг зогсоохыг тэргүүн зорилгоо болгон ажиллах болно. Энэхүү хөтөлбөрийн хүрээнд аюулгүй хот төсөл боловсруулан батлуулж хэрэгжилтийг үе шаттайгаар зохион байгуулна. Дээд урдсан зорилтын нэг хэсэг болох гэмт хэргийг бууруулах чиглэлээр хийгдэж буй олон талт арга хэмжээг хэрэгжүүлэхийн тулд нийслэлийн гэмт хэргээс урдсан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлөөс гэмт хэрэгтэй тэмцэх чиглэлээр олон талт үйлчилгээ явуулж байгаа. Гэмт хэрэг гаргахад нөлөөдөд байгаа шалтгаан нөхцөлийг нь таслан зогсоох, арилгах гэж чиглэгдсэн эрхцүүн шинжилэл хийх, зарим эрхцүүн актуудад нэмэлт өөрчлөлт оруулах зайлшгүй шаардлага байна. Бид цагдаа хууль сахиулах байгууллагын тухай үйл ажиллагаа нэгдмэл байдлыг хуулийн хүрээнд бүх талаар дэмжиж ажиллана. Нийслэл хотын телекамерын хяналтын техник технологийн өнөөгийн байдлыг эрс шинжилж, найдвартай байдлыг хангах шинээр гудамж талбай объектуудыг телекамерын хяналтанд оруулж, хотын телекамерын бүрэн хяналтанд авах ажлын хөрөнгийн асуудлыг удахгүй бий шийдвэрлэнэ. Бидэнд хийх зүйл их байгаа. Ажиргалтай хотыг зогслоохын төлөө эргэн та бидний хамтын ажиллагаа маш чухал гэдгийг онцлон гэмт хэрэгтэй хамтран тэмцхийг та бүхэн дурайж байна. Анхаарал тавьсан баярлалаа. Улаанбаатар хотын цагдаагийн газар үйлч үгдсийн түүхт 90 жилийн ойн босхон дээр нийслэлийн иргэдийн аюулгүй байдал санаа зовнон нэгэн зорилгын дор нэгдэн зохиогдж байгаагаараа онцлог гэж үзэж байна. Ингээд цагдаагийн байгууллага сүүлийн үед хэрэгжүүлж байгаа зарим ажил арга хэмжээний талаар товчхон мэдээлье. Ирүү хэвчэрмийн нөхцөл байдлын талаар цагдаагийн байгууллага нь 2016 оны эхний 10 сарын байдлаар иргэд аж ахуй нэгж байгууллагаас 406,137 гомдол мэдээлэл хүлээн авч шалгах шийдвэрлсэн бөгөөд улсын хэмжээнд 23,080 гэмт хэрэг 852,465 захиргааны зөрчил бүртгэгдсэн нь өмнөх оны мөн үетэй харьцуулахад гэмт хэрэг захиргааны зөрчил 1-18% тус буурсан үзүүлэлттэй байна. Гэмт хэргийн улмаас 779 хүн нас барж 9,486 хүн гэмтсэн, урд оны мөн үеэс нас барсан хүн 8.1% буурсан боловч гэмтсэн хүн 113.1% өссөн үзүүлэлттэй гарч байна. Улаанбаатар хотын хүн ам 1990 оныхоос 2.5 дахин өссөн. Хүн амын шилжилт хөдөлгөөн нягтаршил ихсэн. Түүнчлэн улс орны нийгмийн эдийн засгийн нөхцөлөөс шалтгаалan ажилтгууд жадуурл нэмэгдснээс 2006 онд гэмт хэргийн гаралт 17.5% буурсныг тооцвол жил дараалан өсөж цааш тааш өсөх хандлагатай байна. Улсын хэмжээнд бүртгэгдсэн гомдол мэдээллийн 75, гэмт хэргийн 66.1%, захиргааны зөрчлийн 77.6% нь Улаанбаатар хотод бүртгэгдэж байгаагаас үзэхэд нийслэлд энэ чиглэлээр онцгой анхаарах нь зүй ёсны асуудал болоод байна. Цагдаагийн байгууллагын бүтэц зохион байгуулалт эрхцүүн орчны шинжилтийн чиглэлээр цагдаагийн байгууллагын үйл ажиллагаа бүтц зохион байгуулалтыг боловсруулах ажлын хүрээнд хууль зүйн дотоод эргийн сайдын 2016 оны А48 дугаар тушаалаар цагдаагийн байгууллагын зохион байгуулалтын бүтцийг шинтлэн батлуулсан. За энэ бүтцээр мэдээллийг нэгтгэн боловсруулах газар, мэдээллийн технологи холбооны газар, замын цагдаагийн алба гэсэн нэгж албуудыг шинээр зохион байгуулад байна. За ихээхэн чухал бөгөөд энэ дурдахгүй байхын аргагүй юм а. Тухайлбал гэмт хэрэгтэй тэмцэх урдлан сэргийлэх ажлыг